Амжилтанд хүрсэн хүмүүсээс ганцхан өгүүлбэрээр зөвлөгөө авъя. Өөрийн сэтгэл зүрхээ дага. Таны цаг хязгаартай тул бусдын амьдралаар битгий амьдар. Стив Джобс. Танд байгаа зүйлдээ таларх. Талархах тусам илүү их боломж татагдана. Опра Винфри. Асуудлыг гүнзгий ойлго. Шийдвэр бүрээ үндсэн зарчим дээр тулгуурла. Элон Маск. Ялагдлыг айхгүйгээр хүлээн зөвшөөр. Энэ бол амжилтын хамгийн хүчтэй хичээл. J.K. Rowling. Хязгаар гэдэг бол зөвхөн таны бодолд байдаг. Уилл Смит. Хүн бүрд хоёр хөрөнгө бий. Цаг, нэр хүнд. Тэднээ хамгаал. Уоррен Баффет. Тэвчээр ба өөртөө итгэх нь ялалтын үндэс. Серена Уильямс. Илүү их эрсдэл хүлээ, гэхдээ хөгжилтэй байдлаа алдахгүй бай. Ричард Брансон. Дуу хоолойгоо илэрхийлэх нь таны хамгийн хүчтэй зэвсэг. Малала Yousafzai. Ажилдаа бүх зүрхээ зориул. Өдөр бүр жижигхэн ялалт байгуулаад л яв. Dwayne The Rock Johnson. He told me, "You are the best, but I already knew it myself."